Сайн байцгаана уу, үзэгчид ээ. За, эрч хүчээр дүүрэн энэ өглөөний та бүхэндээ гал халуун мэндийг хүргэе. За, энэ Монголынхоо үзэсгэлэнт байгаль дээр одоо энэ дасгалыг хийх болсондоо миний би ч гэсэн туйлын баяртай байна. За, энэ сайхан одоо байгалийн энергийг өөрөөрөө дамжуулан та бүхэндээ хүргэх болсондоо маш их баяртай байна, үзэгчид ээ. За, одоо зарим үзэгчид маань өнөөдрөөс эхлээд үзэж байгаа бол belly dance-ийн талаарх танд одоо товчхон мэдээллийг хүргэе. За, belly dance бүжиг маань одоо ойрхот орондоос гаралтай бүжиг байгаа бөгөөд анх үүссэн түүх нь одоо жирэмсэн эмэгтэйчүүд гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөн сайжруулдаг одоо энэхүү техникийг хийснээр belly dance бүжиг маань анх одоо үүссэн түүхтэй байгаа. За, энэхүү одоо саяын миний үзүүлсэн энэ техникийг хийхэд эмэгтэй хүн, жирэмсэн эмэгтэйчүүд хүүхдээ төрүүлэхэд маш дөхөмтэй дасгал болж өгдгөөс гадна, за, ерөнхийдөө өндөр наснууд одоо бүх насныхаа энэ дасгалыг хийхэд ходоод гэдэсний үйл ажиллагаа сайжирч, за, хоол боловсруулах эрхтний одоо үйл ажиллагаа маш одоо гайхалтай одоо тогтолцоонд орж эрүүлждэг байгаа дотроосоо. За, энэ дасгалыг бүгдээрээ хамтдаа техникээр одоо байнга давтаж хийцгээж байна гэдэгт одоо би итгэлтэй байна. За, ингээд бүгдээрээ belly dance-ийн бүжгийн хөдөлгөөнөөс бүтсэн маш гайхалтай цуврал хичээлүүдийн нэг болох за энэхүү хичээлийг одоо та бүхэндээ заах гэж байна. За, үзэгчид ээ, одоо миний та бүхэнд одоо заах гэж байгаа энэхүү бүжгийн хөдөлгөөнөөс бүтсэн дасгалыг хийснээр таны нуруу хүзүүний шохойчлол одоо бүрэн арилж нуруу чинь маш гоё уян хатан болно. За, ингээд бүгдээрээ хамтдаа дасгалдаа орцгооё. За, амьсгаа аваад 1. За, нуруугаар аль болохоор сайн хотоож өгөх хэрэгтэй. Амьсгаа аваад хотоосон чигтээ и 2. Амьсгаа аваад хотоосон чигтээ и амьсгаа гаргалаа. 3. Барьлаа. Амьсгаа аваад 4. За, дахиад явъя. И 1 и 2. Нуруугаар сайн хотоогоорой. 3 и 4. Дахиад 1 и 2 и 3 и 4. Дахиад 1 2 3 4. За, энэ хөдөлгөөнийг бүгдээрээ одоо нийлүүлээд энэ техникүүдийг одоо уусгасан хөдөлгөөнөөр бүгд хамтдаа цээжний одоо тойрог хөдөлгөөн байгаа энэ 1 2 3 4. За, яг ийм хөдөлгөөн байгаа. За, хамтдаа зүг явъя. 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7. Хажуудаа гараа авлаа. 1 2 3 4 5 6 7 8. За, одоо энэ хөдөлгөөний эсрэг хөдөлгөөн бол доороосоо одоо цээж доороосоо нурж хөдөлдөг одоо ийм хөдөлгөөн байгаа. За, энэ хөдөлгөөнийг хийснээр одоо мөн л доод үеийн сая бол ялангуяа одоо дээд үеийн шохойчлолтод түрүүний хөдөлгөөн илүү одоо үр дүнтэй байсан бол одооны хийх гэж байгаа одоо энэ хөдөлгөөн маань доод үеийн шохойчлолтод маш сайнаар нөлөөлдөг дасгал болдог байгаа шүү, үзэгчид ээ. За, бүгд хамтдаа явъя. И 1 2 3 4. Эсрэгээр нь хийж байгаа та бүхэн харж байгаа. 5 6 7 8. Хад 1 2 3 тогоод 4 и 5 6 7 8. За, энэ үднээс уусгаад бүжгийн хөдөлгөөн рүү орлоо. И 1 2 3 4 5 6 7 8 1 2 3. Доороосоо нурлаа. 5 6 7 и хурдаа нэмье. 1 2 3 4 5 6 7 8. За, саяын дасгалыг хийснээр та бүхэн нуруу чинь үл ялан ингээд өөр чинь мэдрэгдэж байгаа байх гэж бодож байна. Маш гоё халж ирж байгаа. Зөөлхөн. Одоо хөлс чихрах одоо тийм үзэгдэл явагддаг энэ дасгалыг хийхэд. За, одоо дараагийн дасгал маань цээжээ одоо салгаж хөдөлгөдөг тийм одоо belly dance-ийн үндсэн техник байгаа. За, энийг яаж хийдэг юм бэ гэхээр 6 7 8. За, цээжээ амьсгаа авлаа. И 1 зүүн тийшээ. За, энэ чигээрээ ингэж түлхэх байгааг та бүхэн харах хэрэгтэй. Цэж үл ялаг эргүүлээд хагас эргүүлээд 1 И 2 дээшээ. И 3 И 4 доошоо. И 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. И хурдаа нэмээд 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5. Цээжээр тойрог зурлаа. 8 1 2 3 4 5 6 7 хурдаа и 1 2 5 3 4 5 6 7 8. Хажуун саруулъя. 3 4 5 6 7 8. За, энэ саяын заасан хөдөлгөөнийг одоо бүгдээрээ баруун талдаа хийцгээе. 5 6 7 8 1 2 3 4 доошоо 5 6 дээшээ 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7. Цээж тойрог явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 5 3 4 5 6 7 8 1 2. Хажуунаас харуулъя. 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За, үзэгчид ээ, дараагийн дасгал бол одоо тайл хавиар одоо маш гоё галбиржуулж өгдөг ийм дасгал байгаа. За, та бүхэнд маш гоё гайхалтай нарийнхан бэлхүүсийг бэлэглэнэ гэдэгт би итгэлтэй байна. За, бүгдээрээ бүсгүйчүүдээ хамтаа дагаад хийгээрэй. Гараа атгаад 5 6 7 8 1 2. За, ташаа хөдлөхгүй байгаа та бүхэн харж байгаа. Та хөдлөхгүй. Бүгдээ чангараа 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. Хурдтай 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За, амьсгаа авлаа. Амьсгаа авлаа. И баруун талдаа барьлаа. За, гараа тоогоо ингэж нугалж болохгүй. Тоо чангалаарай. 4 5 6 7 8. Амьсгаа авлаа. И барьлаа. 1 2 3 4 5 6 7 8. За, үзэгчид ээ, дараагийн дасгал маань өгзөг гуя шилбэнд одоо зэрэг шууд ордог тийм дасгал байгаа. За, үзэгч та бүхэнд одоо хэлэхэд эрүүл агаарт хэрвээ энэхүү одоо дасгал хөдөлгөөнийг хийх юм бол та бүхний биед одоо маш одоо сайнаар нөлөөлж та бүхэн маш дотроос маш гоё одоо эрч хүчээр дүүрэн энергийг авч бас эрүүлж байгаа шүү үзэгчид ээ. Та бүхэн эрүүл агаарт байнга дасгалаа хийцгээж байгаарай үзэгчид ээ. За, үзэгчид ээ, дараагийн дасгалыг. Тэгээд хөлдөө ерөнхийдөө мөрний хэмжээний зайтай одоо зогсох ёстойг анхаарах хэрэгтэй. За бүгдээ мөрний хэмжээний зай аваад за хөлөө яг чигээр нь урагш нь тавиад бүтэн уулаараа. Баруун хөл бүтэн уулаараа зүүн хөл өсгий газраас өргөөд өлмий дээрээ зогсно. За өвдгөө чангалаад гэзээ татаад за бүх булчингуудыг чангалж өгөөрэй бүгдээрээ гэзээ татаарай. Өгзөг буюу шилдмийн булчингуудыг чангаллаа. За эндээсээ үргэлжлүүлээд ташаандаа гараа авлаа. 5 6 7 8 1 2 2 3 үсгийг газар тавихгүй шүү. 4 үсгийг хараарай та бүхэн. 5 2 6 2 7 2 8 2 1 2 памп явлаа. 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 барилаа. 1 2 3 4 5 6 7 8. За жоохон бослоо. За гуяны булчин руу, өгзөгний булчин руу маш их одоо мэдрэгдэж байна надаа өөрт. За та бүхэн ч гэсэн яг энэ мэдрэмж одоо бас төрж байгаа ах гэдэгт итгэлтэй байна. За одоо бүгд зүүн хөлнийхөө өлмийнээс татлаа. За гараараа тэнцвэр аваад гуяны булчинг суллаад өгье. Амьсгаа чөлөөтэй гаргаад амарлаа. За зүүн хөлөө хажуудаа тавиад баруун өвдгөө нугалаад өвдгөө жигээд за хөлөө ээтэл гэж өгнө энэ дээр амьсгаа авлаа. За шахлаа. Хөлөө сайн ээтэл гэж өгөөрэй. За мөн адилхан дасгалыг бүгдээрээ зүүн хөлөө урдаа тавиад баруун хөлийн өлмийг одоо өсгийн газраас өргөөд за хийцгээе. 5 6 7 8 1 2 2 2 3 яг доош суу шүү бүгдээрээ. 4 2 5 нуруу цэх 6 2 7 2 8 2 1 2 2 2 Булчингуудаа чангалаарай. И 4 И 5 И 6 И 7 И 8 И 1 памп явлаа. 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 барьлаа. И 1 2 3 4 5 6 7 8. Зөөлөн босоо. За зүүн талдаа гараараа тэнцвэр авлаа. И Өлмийнээсээ зөөлөн татаад гуяны булчинг суллая бүгдээрээ. Амьсгаагаа удаанаар гүнзгий авч гаргаад амарцгаая бүгдээрээ. За баруун хөлөө урдаа тавилаа. Зүүн өвдгөө нугалаад амьсгаа авлаа. И амьсгаа авлаа. Барилаа. 1 2 3 4 5 6 7 8. За золионд яваад. За үзэгчид ээ та бүхэнд бидний одоо зүгээс өгсөн дасгалууд маш их таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн илүү ихийг одоо мэдж авахыг хүсэх юм бол доорх утсаар одоо холбогдож бидэнтэй ярьж одоо нарийн мэдээлэл авах боломжтой шүү үзэгчид ээ. За дараагийн хичээл хүртэл түр баяртай.